Гагнуурын салбар дахь стратегийн түншлэл суурилсан техникийн болон мэрэгжлийн боловсрал сургалт төсөл үзүүлж байна. Дэлхийн стандартыг монголчууд эзэмшинэ. Монгол улсад эрчим хүч, уулуурхай, барилга, зам гүүр, хүнс хөдөө аж ахуй, нийтийн аж ахуй зэрэг олон салбар хурдцтай хөгжиж байгаагийн хэрээр тэдгээрт хэрэглэгдэх металл ба металл бус материалын хэмжээ өдрөөс өдөрт өсөж, улмаар металл материалыг холбох, тайрах, гагнуурын ажил үйлчилгээний цар хүрээ өргөжсөөр байгаа юм. Тиймээс хөдөлмөрийн зах зээлд олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн өндөр ур чадвартай гагнуурчид бэлтгэх үүднээс энэхүү төслийг Германы олон улсын хамтын ажиллагааны нийгэмлэг холбооны бүгд найрамдах Герман улсын эдийн засгийн хамтын ажиллагаа хөгжлийн яамны төр хувийн хвшлийн түншлэл хөтөлбөрийн санхүүгийн болон техникийн дэмжлэгтэйгээр холбооны бүгд найрамдах Герман улсын Schachtbau Nordhausen хязгаарлагдмал хувьцаат компани болон Монгол улсын Хасуу мегаватт хязгаарлагдмал хувьцаат компанитай хамтран хэрэгжүүлж байна. Төслийг Монгол улсын хөдөлмөр нийгмийн хамгааллын яам дэмжин ажиллаж байна. Холбооны бүгд Герман улсын зүгээс хэрэгжүүлж байгаа энэ төсөл дээр бол Монголын материал сул гагнуурын нийгмийг ямар оролцоотой оролцох юм бэ гэхээр энд хөндлөнгийн ажил таашил энэ юун дээр явуулах хэрэгтэй. Тэгэхээр энэ дээр бол холбооны бүгд Герман улсад 3 сургагч багш 2 гагнуурын мэрэгжлийн инженер сургаад эдгээр нь бол нийгэм